Нийслэл дээр асуудал нэлээд хурцлаж байгаа л та. Учир нь хавруулсан бүтээн байгуулалтын цаг тулж ирсэн. Бүтээн байгуулалт гэдэг нь 60 тэрбумын багийнхны нүдэнд өөж идэж хулгайлж зөөх гэсэн утгаар харагддаг. Ингээд асуудал үүссэн байх хэмээн бодно. Нийслэлийн хөрөнгө оруулалтын газрын дарга Ариун Баяр, байгаль орчин ногоон хөгжлийн газрын дарга Бат Баясгаланаар хангард ордон дотор зодоо хийсэн тухай мэдээлэл түглээ. Их сурвалжуудаж үүнийг нотолж байна. Хөрөнгө оруулалтын газрын дарга Ариун Баяр нь нийслэлийн засаг дарга Суу Батболтын эхнэрийн төрсөн дүү гэх бөгөөд мань Батбол засаг дарга боломжцоо нийслэлийн хөрөнгө оруулалтын газрын дарга болгосон гин. Хөрөнгө оруулалтын газар гэдэг нь засгийн газраар бол сангийн сайд юмдаг удаа. За ийм том эрх мэдэлтэй газрын даргаар сууват бол эхнэрийнхээ дүүг томилсон байгаа нь юу гэсэн үг вэ? Энэ бол мэдээж ашиг сонирхлын зөрчил. Хуулиар үүнийг хориглосон байгаа. За Ариун Баяртай зодтолсон хүн бол авилгын загламайлсан эцэг Бадамжуунаа туслахаар олон жил ажилласан Бат Баясгалан бөгөөд мань Бат Баясгалан мөн л том мэс буюу нийслэлийн байгаль орчин ногоон хөгжил хариуцсан урлагч дарга гинэ. Анзаарсан бол Батүлийг засаглаж байх үед зориуд нэг нас цэцэг сонгоо авч жил бүр мөнгө угаадаг байсан бөгөөд ногоон хөгжил агаарын бохирдол хариуцсан урлагч дарга гэдэг маань энэ мэд том мөнгөний амсар дээр суудаг хүн гэсэн үг шүү дээ. За ийхүү хаварвалж татвар төлөгчдийн мөнгө бороо мэд урсгах цаг ирлээ. Их мөнгөний амсар дээр суусан хоёр залуухан дарга зодтолтлоо. Нэг юм өнөртөж байгаа үед 60 тэрбумынхан ангижил ажил хийдэг байх нь. Нийслэлийн засаг ноён Суу Батболтын эхнэрийн төрсөн дүүн нийслэлийн хөрөнгө оруулалтын газрын дарга. Авилгын загламайлсан эцэг Бадамжуунаа туслахаар олон жил ажилласан залуу нийслэлийн ногоон хөгжил агаарын бохирдол хариуцсан урлагч дарга гин. Ямар сонсогдож байна?